салбарын дараа орох стратегийн чухал салбар бол ноос нолуурын зах зээл юм. Дэлхийд үндэсний брендинг бий болгож, олон орнд бүтээгдэхүүнээ экспортлоход салбарын хөрөнгө оруулалт, хөнгөлтэй зээл тусламжаас гадна бодлогын томоохон шинжилх хэрэгтэй гэж салбарынх нь хэлж байна. За, миний энэ барьж байгаа бүтээгдэхүүн бол яг 100% сарлагын хөөврөөр хийсэн кардиган цамц байгаа. Тэгээд манай үндэсний үйлдвэрлэгчид 100% нэмэн үртэг шингэсэн байдлаар за эцсийн бүтээгдэхүүн болгож хөөврийг үйлдвэрлэж за зөвхөн дотоодын зах зээлээс гадна Европын холбооны гишүүн орнуудад одоо экспортлдог байгаа. Тэр нэмэн үртэг шингэсэн байдлаар экспортлох тэр дээрэс нь нэмээд олон хүнийг ажлын байраар хангаж байгаа ийм олон үйлдвэр байгаа юм аа. Сарлагын хөөр болон бодлого төрмийн нөөц бол бүр маш бага хэмжээтэй. Энэ нь бол одоо бараг дэлхийн нийт бодлого төрмийн нөөцийн 80%. Ингээд нолууртай харьцуулаад үзэхээр маш бага байгаа шүү дээ. А энэ утгаар бол одоо бодлого төрм бол уг нь үнэтэй байх боломжтой. Гэхдээ дэлхийн нийтлэл бол одоо бодлого төрмийн нөөцийг одоо төдийлөн сайн мэдхгүй ерөөхдөө тэмээг дүүтгэхээр явагдаг. А энэ дээр одоо манай кластерууд нэлж байгаа брэнд үүсгэе гэдэг. Сарлагч ялгаагүй ерөөхдөө Монголд одоо Монголын эрсдэл уур амьсгалд тасан зөвцсөн жилтэ одоо Монголоос 100 орчим тонн сарлын уур гарч байгаа. А тэгэхээр нолуурт харьцан бол маш бага хэмжээтэй одоо түүхэд учраас а бас маш чанартай 100 одоо натурал түүхэд учраас энэ үүрээ өөрсөлдөх тал байгаа гэсэн. Монголчууд экспортлогч орон болж эцсийн бүтээгдэхүүн гаргах замыг эрэлхийлээд олон жил болж байна. Нос нолуур, тэр дундаа сарлагын хөөр, торомны носор хийсэн нэмэн үртэг шингэсэн бүтээгдэхүүнийг Европын зах зээлд гаргаж чиглэсэн төсөл хэрэгжээд дуусах шатанд орж байна. Цаашид дэлхийн нийтэд танигдаагүй тансаг үйлдвэрлэлийг өргөжүүлж, брендинг бий болгоход үйлдвэрлэгчдэд эргэлтийн хөрөнгө, тусгай нөхцөлтэй зээл хэрэгтэй гэдгийг хэлж байгаа юм аа. Трансдус хийсэн одоо судалгаан дээр бол хэрв биднэрт нэг хөнгөлтэй экспортыг дэмжсэн эргэлтийн хөрөнгийн нэг хөнгөлтэй зээл олгочих юм бол одооны байгаа экспортын борлуулалтаа дор хаяж 40% нэмэгдүүлэх боломжтой гэсэн эрэлт дээр нийлүүлсэн судалгааны дүн гарсан. Тэгэхээр одоо эдийн засгийг сэргээх энэ 12 найдын багцад яг энэ Европын зах зээлд зориулагдсан одоо хэрэглэгчдэд нь илүү таашаагдах энэ төрлийн экспортыг дэмжихэд нэг дор хаяж ядчил нэг 5 тэрбум төгрөгийг бүр тусгайлан заагаад өгчихвөл энэхүү одоо Монголын нэр хүндийг өсгөх энэ сайхан бүтээгдэхүүн маань одоо даруй одоо хоёр дахин хүнд хүрэх боломжтой болоод цаашдын доктортой байдлыг нь хангах одоо гол дэмжлэг болох юм аа. Европ Америк нэгдсэн улс Японы хэрэглэгчид чанар сайтай гэхдээ байгаль орчинд ээлтэй бүтээгдэхүүн сонирхож байна. Үн бол тэдний хувьд тийм ч чухал биш. Европын хэрэглэгчдэд танилцуулах зорилгоор сарлагын хөөвөр, торомны ноосон бүтээгдэхүүнийг бид Парис хотод үзэглэн яармагт авч явсан. Жишээ нь торомны ноосон бүтээгдэхүүнийг тэд барьж үзээд ер ноолуураас дутхааргүй зөөлөн гэдгийг мэдэрсэн юм. Торомны ноосон бүтээгдэхүүн альтернатив болж байгаа ба энэ түүхийд маш ховор учир үнэн ч дагаад өндөр байх ёстой. Хэрвээ Монголын засгийн газар ноолуурын урамшуулал өгч байгаа бол торомны ноос сарлагын хөөврт ч гэсэн өгөх ёстой. Мөн сарлагын хөөврөөр бас сарлагын арьсаар бүтээгдэхүүн хийвэл Монголын хувьд өрсөлдөгч байхгүй. Мал аж ахуй тэр дундаа ноос нолуурын зах зээл манай улсын тэргүүлэх салбаруудын нэг. Монгол улс жилдээ 60-90 орчим мянган тонн ямааны ноолор бэлтгэдэг. Ноолорын түүхийн эдийн бэлтгэлээр манайх бүгд найрамдах хятад ард улсын дараа дэлхийд хоёрт орж байна. Үндсэндээ урд түршүү нийт ноолорын түүхийн эдийн 70-аас ч их хувийг хагас боловсруулсан буюу угаагаад л гаргаж байгаа гэсэн үг юм аа. Бүгдийн хятад ард улс бол одоо ч чинь угаас ноолор буюу энэ түүхийн ноолорын 100% эзэмшигч болчихж байгаа. Ноолорынхаа одоо самандаг, ээрдэг, дараа дараагийнхын шатныхын бүтээгдэхүүнлүүд орох хэрэгтэй. Өнөөдөр бид нар нэг их 80 орчим ноолуурын бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Хэрвээ бид нар энийгээ цаашаагаа яг эцсийн бүтээгдэхүүн боловсруулах энэ төлөвлөгөөгөө ингээ биелүүлээд явах юм бол биднэрт 2.5 их 80 төгрөгийн ийм боломж олцсоо бол Монгол улсад орох боломж олцсоо гэж байгаа. Тэгэхээр бид одоо жишээм юу хийж ийн гэдэгээр нэг ноолуурын салбарынхын бүтээгдэхүүнүүдэд нэлийн бодлогын бичиг баримтуудыг гаргаж ирээд засгийн газар руу оруулаа явуу хийж байгаа. Манай салбарт ажиллах хүчний тоо бол нэг 20 мянган хүнээр өсөх боломжтой гэсэн судалгаа байдаг. Олох мөнгө бол нэг их 80 төгрөг биш 2 их 80 төгрөг олох боломжтой. Энэ салбараас нэмэр хэмжээний нэмэр төгрөг боломжтой ма гэсэн судалгаа бол байдаг. Илүү гүн боловсруулалт хийсэн, илүү нэмэр төгрөг шингээсэн бэлэн бүтээгдэхүүн рүү чиглэсэн тодорхой хэмжээний бодлогын шийдвэрүүд бодлогын тусламж дэмжлэг болон эргэлтийн өрөнгөн дээр бол тусламж одоо онцгой нөхцөлтэй зээл ч юм уу хэрэгтэй байдаг.
Тэгэхээр яг манай Монгол улсын уул уурхай салбарын дараагаар орох. За яг ноос ноолын энэ зах зээл цагаан алт хийдэг энэ зах зээл цаашид за хөгжихийн тулд за яг энэ ковидын нөлөөг давн туулахын тулд төрөөс за онцгой нөхцөлтэй зээл тусламжаас гадна тэдэнд яг за бодлогын хувьд шинжилгээд хэрэгтэй байгааг салбарын төлөөлөлд нь хэлж байгаа юм аа. Тавтолго төрш компани эх оронч